ганцаараа дуусан анхны бүтээл ганцаараа байхдаа цомгийг дуу хөгжимд дуртай хайртай хэн бүхэн зориулв ганцаараа байхдаа цомг Вэнтгэрч G-Mobile Provision Equipment зөвлөлтөнд хурдан үйлчилж бичлэгчнийг хамгаалах давхаргыг бий болгон гидсний хэмийн үйл ажиллагааг сэргээдэг таны гэр бүлийн эрүүл мэндийг зориулв Провишнэн бичил орчныг хамгаалах давхаргыг бий болгон гидсний хэвийн үйл ажиллагааг сэргэн дархлааг дэмжих үйлчилгээтэй. Таны гэр бүлийн эрүүл мэндийг зориулв. Хүүхдийн 8-1 цай. Байгалийн гаралтай 100% органик бүтээгдэхүүн хип цай. Чего ты вас там татуешь ему? Чем ты смотришь? Чем ты смотришь, чего ты там вот это так ты отвечаешь? Бель. А чем ты там вот это татуешь ему? Бивально. Ух ты, хорошо так шиба. Хүүхдэд чинь гэж хэлэх гэж байсан байлгүй дээ та. Хоёулаа хамт гарая. Нэгэнт хоёулаа хүүхдэд хамт өсгөх юм чинь. Яса. Юунда гайхсэ? Харин хүмүүст юу гэж хэлдэг юм блээ? Үс ингэж хэлээ. Цонхоор сарны гэрэл орж ирээд. Тэгэл ингэж гидсэлхий. Тэгсэн чинь жирэмсэн болсон байлаа гэхүү. Хэрэгчээ. Би танах уу заавал туслана. Би ч гэсэн охинд чинь туслана. Ахын гэдэг нь яаж мэдсэн? Миний ах юм ч мэдэхгүй байх юм. Hamt besen tirul
Хэцээрс юм бэ? Аа ёо ёо. Хм. Кина шаардаа? Ууц юм уу? Оо оо оо. Кина шаардаа та? Оо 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 оо. Ууцсан байна шүү дээ. Оо оо оо. Хөлөө яриад байгаа чи. Ууцсан л байна шүү дээ та. Оо оо оо. Энтэ ус юм. Ганцаараа ганцаараа. Аа та маргааш ажил тавьж дээ. Яаж юм зэрэг зүтэ явах гэж байгаа? Маргааш би ажилдаа явахгүй, явж чадахгүй. Тэнийг ажлынхан дэлс юм уу? Эсэ. Би маргааш очиж чадахгүй. Би дахиж ажилдаа явахгүй мэдөө. Юу болсон юм бэ? Яасан юм бэ? Би их удаан бодлоо. Тэгээд би шийдлээ. Би бүгдийн сайн бодож төлөвлөсөн. Би маргаашнаас ажилдаа явахгүй. Та хоёртойгоо хамт байх болно. Тэгээд таны төлөвлөгөөнд бид хоёр багдсан юм биз дээ. Ээж. Бага хахад нар манддгүй дэлхийг тойрд ингээд сургууль дээр буу юм болсныг та санаж байна уу? Хүн бүр ойлаад ээж надад манддаг гэж хэлсэн та худлаа ярьж ин багштай маргалдаж
ууралсанда болоод өмнөдөө шийдчихсэн шүү дээ. Нарманд тийм аа хүмүүс. Өглөө болгоо мандна. Өчигдөр мандсан шиг. Өнөөдөр мандсан шиг. Маргааш ч гэсэн мандна. Бүгдийг мэддэг шүү дээ. Миний хүч. Сайн хүч шүү. Хүн таны үгнээс гардгүй. Бүгдийг л таны хэлснээр хийдгийг та мэднэ дээ. Нэг асуудлыг хүн өөрийнхөө шийдэж болох уу? Та зөвшөөрч болохгүй. Болохгүй миний хүү. Ястай болохгүй. Ээж нь чамайг төрүүлсэн юм чинь бас мэдэх ёстой. Миний хүү явчих юм бол ээж нь яах юм? Бас энэ охин дүү нь яах юм? Миний хүү гэртээ байх ёстой. Чиний бүгдийн зогцолцсон шүү дээ. Хүн хэрэгээ хүлээнэ. Болохгүй. Ээж нь зөвшөөрөхгүй. Тийм байж болохгүй. Миний хүү ажилдаа яв. За юу? Одоо ажилдаа яв. Ээж нь бүгдийнхээ зогцолцсон. Таамаг хутлаа ярьж чаддгүй. Би мэдэн шүү дээ. Бидэнд ямар дэше очиод уулзах танилтаа л гэж байх ш. Хийч нь зогцуулсан. Миний гарга харуулсан шьд. Яаж? Хийч нь хүүгээ имэрхүү байдалтай байхыг нь харж дисэхгүй шьд. Тэгээд ээж нэг хүнтэй тохиролцсон байсан. Хинтээ? Ямар тохиролцоо байсан юм? Ха? Ээж? Эс та миний өмнөс очиж уулзсан юм уу? Та арай байраа зарцсан юм уу? Та бүгд. Тэгээ яасан юм бэ ээж? Хажуулын өрн жирэмсэн юм биш үү? Тэгээд аваасаа нуугаад байгаа юм байна л да. Бид нарыг хүүхдээ нууцар өсгөөд өгөхөд нь ээж нь зөвшөөрчлөө. Ээж. Та юу яриад байгаа юм бэ? Та зүгээр үү? Энэ өрөнгөө авч нэг том их мэдлэлтэй хүн гинэ. Мэрийг гаргах бол тэр нь юуч биш гэж байна. Гэхдээ бид нар чинь хүнээс тусалцаа авсан юм чинь эргээ туслах хэрэгтэй шүү дээ. Би энэ өрөнтэй уулзна. Болохгүй. Өстөд ихж болохгүй. Ээж нь энэ бүхнийг яг хардталгаа гороо шийдэж байгаа заа юм. Чи оролцоход хэрэггүй. Хүний шаналл. Сэтгэлийн шаналл гэдэг чинь хамгийн хэцүү байдаг юм. Дуурахгүй чимээгүй ээ чи амьдрах арга нь олд айлгсан юм нэг үү тэгээд нэрэ болох юм ээ чи бүгдийн цогцолцсон хм
ханиаднаас чөлөөлье. Насанд хүрэхэд болон хүүхдэд зориулсан тунтай. Грипо блок. Наадхыг авахчаад хайчих. Энэ одоохон дуслаа би энийг дуусгачаад орж ий. Чи наадхыг айл авахчаад орчих. Хөгшин хүмүүсийн цэцэрлэг лөө? Хөгшин хүмүүс яах вэ цэцэрлэг рүү явдیں۔ Хүмүүс хөгшөөрө цэцэрлэг лөө явдаг гэсэн. Тэгээд аав ээж нь ирэхгүй болохоор гэрлүүг харь чаддгүй гэсэн моо манадч тэгсэн. Тэрий чи аниг энэ дүү асрамжийн газар гэдэг байхгүй юу? Мөө талигач маань. Чамайг энэ гашуусноос хол яваа гэдэг. Мон чих цагтдаг байсан. Хөө надад отохгүй ухаа болмоо. Зөндөө луула. Энэ энд дүүтэй болмоор юм. Оо, ядаргаа. Яаж юм? Ах намайг харснаа ядаргаа ядаргаа гэд бэдэ. Би ах шиг ууртай болчихно. Хүн амьдралын шуургыг уруудаж биш. Сөрж амьдрах хэрэгтэй байдаг. Ажил чамайг гол нөхөхөөс биш. Чи ажилыг голж болохгүй. Би өмнө л ихтэйч байсан болоос ээ. Ах ямар ч мэдрэмжгүй заваа. Тэгэж яаж болж байгаа юм бэ нэгэнд үү? Дүүтэй болох чиж үс анитаа болох юм уу? Ээж дамай дандаа л юу ч хийхгүй байж л гээд би ээж ах хоёр дургүй. Та одоо яах гэж байна? Дан санаас аваад шүү. Би юу? Энийг газар л явна. Гэтэ нэг юм хизээч гэх санаанаас гардгүй юм. Ээж ин жигнсэн айлам. Жигнүүрээс нь гарангууд ээж юм увцсан шингэсэн байдаг байсан. Даан жанын тэрийг дахиж хаанаас жолоогүй те. Ээж муухай ааштайч сайхан сэтгэлтэй. Ээжийг би тэгвэл таны ээж болчих гээлч. Намайг даалгавраа сайн хийх юм бол ээж миний нэг хүслийг биелүүлж гин. Тийм үү. Тэгвэл анин ч гэсэн чиний нэг хүслийг биелүүлж өгөх үү? Хали дэлгүр арах уу? Нэрээ юу? Танд та хийх мөнгөтэй? Аний нэ штэ. Ийм их мөнгөтэй. Гарах уулаа. Тэгвэл би авах юмныхаа бүх чагсаалтыг авсан. Анийн бүгдийг авч хүү. Ээжэд битгий хэлээрээ. Дэмий. Захаа. Аба. Яна энэ юу вэ? Яна. Ни хөөх бабаа чи яагаад багын зургийг мөрнөөс айгаад уйлж байгаа бохгүй юу? Нүлэмсийн харалтууд юу? Тэгээд тэр ийм би. Ай 6 сартай. Энд хараа.
хаврын багийн зураг. Яасы хөрх юм бэ нэг. Энэ хаврын жоохон байхад нь гантлаг тэрэд бүр салдгүй байсан шүү дээ. Бүр надаас булаацалтаа. Хайр хчээ. Үлэх нь штеп миний хүүхдүүд. Яасан бэ? Чи арай ярснасаа буцаад байгаа юм шүү дээ. Би харин таны бодлоо өөрчилчихгүйгээс л айгаад байх юм. Чиний ярсандаа л өгдөг хүн шүү дээ. Харин чи өөрөө бодлоо өөрчлөх гэж байгаа юм шүү дээ. Хм? Хайрч чи. Нэрээ надад нэг нэр орж ирээд. За. Хулан. Хулан. Хөөхөн байгаа үст дээ. Хулан. Нэргүүгийн хулан гэж юу? Тэнийх хүн биш ээ. Улаан цай мэлт байх ч. Санаа зовлтгүй зай. Тэт ийм л балан юмтай учирчээд энэ дээ. Аа шигээ хүнээс хөөхд олцсон байдаг. Тэрнийгээ төрсэн эцгээсээ нуух байдаг. За яах вэ? Үрсэн ааваасаа нуудаг юм байж. Чи нэргүүг яарч. Нэргүүг үү? Би сална. Нэргүүгээ сална гэж. Тийм амархан юу? Амархан салах юм болоо цаа чинь. Хүүхдээ төртөл нь би хамт байж байгаа л гинэт л алга болчих гэж бодож шít. Тэгээд тань дүгнэгээд байхгүй. Их нэрт юм уу? Эхнэр нь Америкт үдин гэсэн. Удахгүй ирэх л юм ярьсан. Мөшө тэгж их тэрийг ирэхээр яах юм? Эртэл л хамт үе та. Нээх амархан юм ярих юм аа. Аа би ч мэдэхгүй юм байна. Чи өөрөө мэдж байгаа юм байх үстэй. Нилунаас шулуун дээр хчээр жаавтагаа хэзээ үүсгэж. Өнөөдөр болж тийм үү? Яг үү? Ерөөсөө яг одоо ч таны асуудлыг шийдээд үү? Тэггүй л их чинь санаа зовоод юм хэрэгцүү байна. Чамаг удаад ахаар ер нь болчдаг юм лүүгээ буцах гэдэг шүү. Ойлголоо гэж. Би яг одоо очиад уулзаад шийдээд үү? Чил хурдан хөдлөхгүй бол их чинь ярснасаа буцаж магадгүй шүү. Айлгаж байгаа гэж. Яг одоо явчих дэр бие. Хөөе. Чи одооноос дороосоо битгий дараарай. Их чихээ над хар урт гүрдгүү штэ. Тэрний өмсөө яв. За гэж. Явчих дэр бие. Аливаа нэг зүйлийг 1000 дахин худлаа гэж хэлвэл эцэг эцэг гэдсэн чинь энд та байгаа. Энэ удаагийн нэвтрүүлгээ өндөр бий. Яаж үлээ? Чи юуж болдороо? Мэслэг чи та ямар ээ? Яаж юм бэ? Оч би яаж юм? Юу хада? Би чам ордож яах юм? Чам ордож яах юм? Чи яаж юм? Байна. Уянга. Өчи эфир харж гин үү? Гунаачи юу болоод байгаа вэ? Харин юу болоод байгаа вэ? Ирэх хугацаа чи юу хийчих вэ? Өш, чи надад эфир хаач л та. Яаж эфир хаач болт юм бэ? Чи энэ хийгээд байна уу юу? Та чи яса аймаг юм би үгүй чи гэж хэлтий. Өчи намайг өчтөр ирж аваа биз дээ. Би үгүй таныг өчөж авах гэдэг тийм үст дээ. Хөөе, уянга. Уянга. Чи нэг хэрэг харалтач чи. Бүх асуудал харалтач наач. Байна уу? Өчи одоо уцаа авал та.
Юу хийгээд идэв юм бэ? Хобай нэргүй ах уу? Өөр хин байт юм бэ? Би л байна штэ. Хөш. Наа ч одоо юу болоод байгаа юм бэ? Юу болд юм бэ чи? Фирмфэр хатгаар дулаад штэ. Гүч одоо хин одоо энэ эфирээр ийм бичлэг дамжуулаад идэв юм бэ? Яаж мэдгий бэ чи? Өөрөө ч нэтрүүтэ хойшоо зацсан байл. Чи тэр фирмфэр хянаачтай ч юм уу? Чи наадах чи хянах ёстой байгаа үст дээ. Чи наад ирж байгаа нэвтрүүлгүүд чи бүгдийг нь харж хянаж байгаа чи эфир техстэй хүн чи штэ. Би юу шалгаж чи дээ? Өө хөш. Байна уу? Учина туцаа авалтаа хөөй. Байна уу? Байна уу хаа? А, тоги. Мид үү? Нэр гүйх нь байна. Хаа энд юу болоод байгаа юм бэ? Тоги. Мид үү? Чамдэр биш телевизийн бүх хяналтын камеруудын бичлэгүүд байдаг те. Чи биш те. Тэр эфирийн өрөөрөө урд чинь хэн орсон байж нэг бичлэгийг шалгаад өгөхөө. Хаа төлөө орж болохгүй штэ. Э чи тослолдоо мэдүү ахад туслах хэрэгтэй байж тээ. Урд чинь хэн орсон байж тийг хараад өгөлдөө. За хаа төр уцаа барьж гараа. Байна. За, хэн орсон бэ? Аха өнгөсөн шин бол хүн ороагүй байна да. Гүж хүн орсон болоод наад нэвтрүүлэх гац таараа штэ тоогийн. Аха нэг хүн орсон байна. Хэн бэ? Юу чэрэг харагч дээ. Орсон байна да. Ханиаднаас чөлөөлье. Насанд хүрэхэд болон хүүхдэд зориулсан тунтай Грипо блок. Нэгдүгürt нь штэ. Энэ чи миний нэр төш штэ. Би нэр төрөө сэргийлэх хэрэгтэй. Яасан? Бас нэ. Энэ чи багыл миний амьдрал штэ. Чи миний амьдралыг сүрүүлж байгаа юм шүү. Чамд бол одоо телевиз гэдэг цаашаа хаагдсан. Чамд одоо эфир гэж байхгүй. Чиний ойлгохгүй. Дээрээс нь юм чи наа дуурслаа даацвар. Эе, би энэ телевизийн чинь нэр хүндий чинь би сэргээ гэдэг өгөн заяа. Санаа зовлтгүй. Та нар буруугүй гэдэг чинь би хилээд өгөн. Зүгээр л явж утсан. Явж ий. Баяртай. Би эргэж хилээж ирэхгүй шүү. Заяа. Та нар миний араас битий. Асуугаа даа. Телевиз зоод шуугиан тарлаа нэргүй охин хүчрхэлсэн гэх мэдээлэл гараад байна. Сенсац тарсан үчлэгч хүн цахим уцаар тархжээ. Олон нийт түүнийг гаж донтнууд телевизэн нэр хүндийн гутал нэргүй өнөнд төрөх гих зэргээр олон нийтэд сүлжээд бухимдлаа илэрхийлж байна. Хуй, сайн уу ра? Хаа чи? Манай ажилдаа авсан. Тэгхи миний ажил манай хүн гэж дуудаж байгаач. Хэзээ ирэх юм? Мэдгүй юм уу? Чи ямар амар тархалтын бие таслая гэчи. За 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 аав гээ зэрэг өндөд өгч гэдэг юм. Ээжээ гээ нэг удаа давчих. Тэгвэл хилээдэг юм. Юу нэ? Тогтолч л шүү дээ. Ям ууртай. Би чамтай юусоо энэ алцханах гэж ирээгүй байхгүй юу? Аав руу залхууд өгч. Сиёо. Цаахгүй наа, хуралтай юм шиг байна. Чи одоо нарийн бичгийн юм биш мэддгүү мө? Хөөе, би ямар календар уу? Ямар хэрэг ирсэн? Надад илч ирсэн. Би дамжуулаад үгүй л доо. Шийж угаасаа дамжуулахтай сайн л та. Чи надтай одоо хүн шиг ирчих болтгүй мө? Авч яриа тамталтар авч магадгүй гэсэн хэд анх сэргээр нь би хэлээд үгүй. Би чамд итгэлээ юу? Ураа, би чамд ганцхан л юм хэлээ. Чамайг ингэсэн байлээ, тэгсэн байлээ гээ. Би хэлээд үгүй болно л доо. Тэлэгэд чам туслалаа юу?
За. Тэгээ юу хийсэд байгаа? Нэр хүний чи ятхад бас нэг арга байдаг шүү дээ. Аятайхан байгаарай. За өөрөө мэдээ зүр хилээд үгүй гэсэн. За ойлголоо. За. Надаас яг юу хүссэн гинэ? Ээжээгээ гацхан удаа дуудчих. Тэгээл наад чи асуудалгүй. Би чамаг ээжээ гэж дуудахгүй л дээ. Би тэгэж ихийгэ гомдоохгүй за. За, зур мэдээ. Ээжээ туслаач. За, хин гэдэг залуу яана орсон яасан? Мэри гэдэг залуу Сүхбаатар дүүрэгт хар тамхины хэрэгээр бүртгэлтэй. Ээж мөртэй гэдэг үү за? Хийгээд өрөөсөн. Тэгэл энэ тентгэн голч чин төлөгч чин шалдар бэлдэр юмнуудаа наалдаа явж идэх. Ихэс чи салаа явлаа гэсэн чи бас гараад ирж байгаа байхгүй юу? Хүй, би хулгайч чиг харагдаад байна вэ? Харин чи хулгайч юм биш үү? Хайртай. Хайр гэж юу вэ? Ээж, нааш өрөөд үтээ. Чиний буруу шүү дээ. Чи яах гэж энэ ихнэр мэхнэртэй хүнтэй ингэж идэгин? Айтайхан ихнэргүй хүнтэй найзч мэлсэхэд яах вэ? Та жижигээ гэж юу хөтэй агуулга та? Ингэж харчихсан юм байна. Үзэг шидэг чи хүн шүү дээ. Бид нэр хүний ой санамжийг усгаж чадахгүй Галандын номер 1 шарарик Бавари.